Чамадрахт ирэн хүн те. Тэр илүү сайхан хотод амьдрахын тулд нийгэмд хүмүүст юу зөвлөсмөр юм? Гэхдээ ер нь бол биш шүү дээ. Хүнийг бити ялгараа л гэж ойлмаар. Тэгээ Монгол хүн бол их одоо их муухай байдаг л та. Хүмүүс их ялгадаг. Зүс царай, өмсөн хувцас тэр бүгдээр нь хүнийг айгүй их ялгадаг. Зөвхөн хүнийг гадаад төрхөөр. Тэгэхээр хүний дотор юу яваа? Энд юу яваа? Тэр чинь таны жохол тэр айгүй үнэтэй байхгүй. Тэр усаас гудамжаар явж байгаа хүн чарахад автобусны буудлаар зогсож байгаа хүн чарахад ерөнхийдөө нэг нэгээ хүндлэхгүй. За тэгэл үнэтэй машинтай ч юм уу, гар утсан үнэтэй ч юм уу, чигтэй хүн гоё үнэтэй хувцсан өссөн байх юм бол бас яах гацчих шиг. Тэгэл тав гацчих шиг. Тацс гацчих шиг. А жоохон эвгүйхэн хувцтай, жоохон хямдхан хувцтай, жоохон хямдхан байх юм бол дэлэх гэж байгаа юм. Үл томсол бодож байгаа. Одоо би ингэж нэг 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 Монгол хүн Монгол хүнийхээ ингэж доогоор өндөлсөн, дурамжилсан юмд бол мухаа хэвэлцсэн хараалын өгнүүд бол амар мухаа хэлдэг шүү дээ том бол мэдж байгаа. Ийм нэг би одоо дэлхийн одоо 10 хэдэн орнууд бол явж үзсэн. Нэг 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 хүндэтгэхгүй байгаа. Нэг нэгэндээ тийм мухаа бүдүүлэх хасчих артууны ерөөс хараагүй. Маш их дискретний байдаг. Би бол би энэ хүмүүс бол бие даасан хүндүүд бол бие даасан хүн ямар ч хүн юм билээ. Тэр шиг би хизээч гаднах байдлаар нь гаднах төрхөөр нь сайн хүн муу хүн одоо муухай хүн гэж ялгаж байна. Манайд бол баян ядуугийн нэг тийм заваа ядуу үүсгэсэн баян бол мундаг гэсэн баяны хүүхд бол одоо мундаг гэсэн ядуу хүний хүүхд ингэдэг тэгэл ядуу. Энэ тэгэл ядуу айлын ер нь жоохон мөнгөгүй, ер нь жоохон цол өнгөгүй, ер нь жоохон босс биш хөрөнгө мөнгөгүй айлын найзтай хүүхд бол баг таашлахгүй байх шүү дээ. Тийм. Тэгээ энэ нэг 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 ингэж ялгарлан гадуурхах. Найз нар ч гэсэн сууж байгаа л нэгнийх нь жоохон амдирал нь жоохон таруу, мөнгө төрх нь жоохон таруу, хувцс нь жоохон таруу гэвэл найз нар ч гэсэн одоо тэгэл ядах гадуурхах л гэж байгаа шүү дээ. Тэгэл ерөөхдөө мөнгөтэй, хувцстай болцоотой нууд нь ингээд нийлдэл тэгэл явуулдаг шүү дээ. Тэг жоохон болцоогүй хаяа хаяал орхиол. Уу хамт аваа явах шүү дээ. Ерөө хүн л өсөн бол тэр хүн биш л аваахгүй. Хүн чанар байхгүй л аваахгүй. Тэр энэ их муха феодалын гоцрогдсон хүн төлөктөн бүр ингээд ардаа орхичихсан эд хөрөнгө гадах байдлаар нь ялгардаг тэр мухай арьс өнгөний үзэл болоод тастаа Монголд бол бүр дэндүү ятгахчихсан. Хүүхдүүд наснаас нь мөх юм болж байгаа хгүй. Тэр бол тэр ээж аамын ямар мухай хүүхдтэй нөлөөлж байгаа. Монголын ээж аам нь бол хүүхдтэй нэрээс талж шүү дээ. Хүн шилж шүү дээ. Энэ ээж аам нь л алж байна. Ер нь бол ээж аамаас л хүүхдтэй би хэлэх гэдэг та хүүхдтэй эмээ өвгөөс нь олгоорой. Ээж аваас нь холоогаараа. Ингээд залуучууд ээж автагаа ойлцох хэрэгтэй заалц. Чингүрлээ. А хол байханууд нь бол аюу гоо ирэхчлээд байдаг. Яг өөрөө. Ээжтэйгээ уулаа, автагаа уулаа, орой гэртээ харилаа. Бүрдэл шүлээ идлээ. Марга шүлээ. Тэрхээ ухлахч өртөртэй. Яг чи бич. Ээж авах гэж юмс сонсчихсон. Аанхаа сонсоо нэрийг сонсцсон. Тэр өдрч байгаагүй. Аваагаа юу болж байгаа. Ер нь бол стомын хүн дээр дрим одоо тэр Мартин Лютер Кингийн Америкт тэр шашны философичийн хэлсэн I have a dream гэдэг мундаг үг байдаг л да. Тэгээд тэр чинь бүр юусоо Америк орон дараа даяар гаргасан шүү дээ. Ер нь нэг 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 одоо гадуурхахгүй арьс, өнгө, хувцас, хунар, хөрөнгө чинэ тийм үү? Боловсрал одоо юу вэ гэдэг тэр бүгдээрээ адилхан тэгшрэхтэй бүгдээрээ адилхан нэг нэг үүндэтгэн шүү. Хинийг ч ямар нэг байдлаар ялгарлуулж болохгүй шүү. Битий хүнийг одоо гадуурхаарай. Хинийг ч гадуурх гэж болохгүй шүү. Бүгдээрээ бид нар нэгэн нийгэм, нэгэн улс орны, нэгэн ард түмэн байна шүү гэсэн. Байж чадна шүү. Чадна үсттэй гэсэн. Тийм одоо дрим баггүй. Яг тэрнтэй адилхан би миний нэг дрим. Фейсбુક руу бүгд яваад орчихсон. Тэм ү? Интернет руу бүгд дахиад орчихсон. Бүгд одоо Twitter, одоо юу гэдгийг social media, YouTube тэр нь ч бүгд бид нар гисэн болчихсон. Бүгдээрээ тийшээ яваад орчихсон. Тийм хамаг нууцаад илгэчихсэн. Хамаг өөрийнхөө долоон булчирхаг тоочихчихсэн. Бүх л өөрийнхөө онцлог, шинж чанар, нууц хүнд хилж болохгүй, харуулж явахгүй болохгүй юм удаа бүгдийг ингээд ил гаргаад тавьчихсан. Улсаараа. Тэгээд тэрийг Facebook хэрглэж байгаа, гар утс хэрглэж байгаа, тэгж их Facebook дээр хүнтэй харьцаж байгаа, Twitter дээр юм бичиж байгаагаа мундаг гэд ойлгочихоо.
Тийм би айгүй мундаг юм байгаад очих واخгүй. Тэник болж байгаагаа мэдхгүй. Тэр тэрэн дээр маш их одоо өндөр төвшин дуулалт тэрнтэй болно харьцаж явах хэрэгтэй. Одоо тэгэхэд бид нар нэгэн тийшээ орчихсон. Эндээс одоо яаж гарах юм? Өөрөөр Facebook бол хэтэрхий томорчлоо. Одоогоор 2 тэрбум хүнийг барьж штэ. Facebook-т 2 тэрбум гишүүнийг яаж тархинд угаахад бэлэн, яаж цензуртгэхэд бэлэн тийм байдалд одоо орчихлоо. Аа Facebook дээр бид нар янз бүрийн юм хийж байгаа гэж чинь Facebook засаж янзлаад байгаа юм шиг мөртлөө нэг алгоритм хийж байгаа шүү. Тэгэхээр өөрөөр Цукерберг дуртай цагтаа алгоритм өөрчилж чадна гэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ширээс цэвэр тэр хүний Google дээр нь болчихж байгаа байхгүй. Энэ бол дэлхийн одоо түүхэнд байгаагүй том эрх мэдэл гэж байгаа байхгүй. Том power гэж байгаа байхгүй. 2 тэрбум хүнийг барьж байгаа шүү Цукерберг. Бүх юм ээж. Тэ ресторанд ороод хоолоо тэлчихээ юунд янз бүрийн хэрэгтэй хэрэггүй мөнгөний тооцоонуудыг тэргээр хийчихсэн шүү дээ. Одоо тийм одоо ингээд гаргаж ирээл тийм үү. Тэгээд нэг үнөртэй мөнгө барьчаал ингээд авах биш. Шууд тэргээр ингээд хийгээ явчихчихсэн шүү дээ. Тэр одоо нэг осны аягүй тийм соёл үүсчихэд шүү дээ. Энийг одоо соёл гэж хэлгээс өөр арга байхгүй. Тийм өндөр соёл үүсчихсэн шүү дээ. Зүгээр гар утсаар ингээд төлчихсэн. Оо маш том өөрчлөлт гарна. Тийм хүмүүсийн харьцаанд маш их өөрчлөлт гарна. Энэ бүхэнтлүүд байхгүй болно. Бүхэнтлүүд байхгүй болно. Тийм яг бол бид нар хүнтэй ямар ч утгагүй хүнтэй харьцаж хүний өөдөөс харж хагаад мөнгө төлдөг юм уу тооцоо хийдэг тэр хүнтэй харьцдаг тэр харьцаа чинь багасч эхэлнэ. Тийм тэр өдөрт тийм үү 10 хүнтэй харьцаж нэг тооцоо хийж нэг дэлгүүр орж нэг байрны мөнгө төлж нэг цахилгааны мөнгө төлөх юм одоо юу байдгийг тэр бүхнүүд одоо ойчрлох хэст одоо юу л байдгийг тэр болгонд нэг гачин галтар сараатай хүнтэй очиж уулзаж шүү дээ. Тэр чинь амар стресстэй байхгүй юу? Тий, нэг алтар цараатай хүн хараад тэгэл стресч байгаа шүү дээ. Тэгэхээр манай нэгэн чинь айгүй их бухимдалтай байхгүй юу? Тэгэхээр тэр нүүрнүүдийг харуулдгуу болгох хэрэгтэй. Тийм, төгнөгөөр бүдэн шийдэх хэрэгтэй. Тий. Тэр чинь хятад тэр бүх асуудлаа шийдсэн хүмүүс өрөөсө хэрэлдэхгүй шүү дээ. Бухимдалтай байхгүй шүү дээ. Тий, үүдээ бид тэгж уулзаж алтар цараа харах шаардлагагүй. Шууд гар утсаараа гихгэл тэгээ явуулчих шүү дээ. Одоо манайх нэг автомашины компани байгуул л доо. Тий. Одоо энэ гадуур хангай гэсэн нэртэй нэг автомашин дахиад л энэ тал хинтий гэсэн нэртэй маркийн брендийн нэг автомашин дахиад байл та. Тэгэхээр бид нар тэрийг нэг хэсэгтээ хөдөлж амжиж тэр автомашин компани хөгжүүлээд тодорхой нэг бие даах чадвартай болох хэрэгтэй байхгүй юу? Тэр бол бид нар тэрийг л унаадах хэрэгтэй байхгүй юу? Хинтийгээ унаад хангагаа унаадах хэрэгтэй байхгүй юу? Тийм Mercedes Benz BMW авахгүйгээр. Тийм тэр чинь одоо улс орн эх орн гэдэг чинь яриад байгаа байхгүй юу? Яг Монгол чатыг ингээд сайн би харлаа л да. Урд нь би яадаг байсан. Барууны хаанхын чин чатуудыг хэрэглээл тентхийн аппликейшн тентхийн юунуудыг технологиудыг хэрэглэж байсан. Одоо би Монгол технологи хэрэглээд тэгэхээр надад амар. Тэг хүмүүс маачинд бай өөрийн оронд өөрийнхөө нийгэмд учраас надад хичнээн дотн ойрв. Тэг Facebook шиг Америкийн холхоос нэг хол байгаад байдаг байхгүй. Би чат чинь бас хятадыг болохоор нэг надад нэг жоо хол байгаад байдаг байхгүй. А Монгол чат руу орчгоор чинь одоо явж асуухгүй гэртэл байгаа юм шиг болчих واخгүй тийм гэртэл байна тийм гэртээ гэрийнхэн л одоо юм хэрэглээ гэтгтэл адилхан болчих واخгүй. Боловсрал гэж яг юу хэлэх юм бэ гэдэг ойлголтыг хүмүүс болгон янз янзаар ойлгодог ярьдаг. За энэ ч бас буруу биш. Гэхдээ төрийн бодлого болгоод үзэхэд бид нэр жишээлбэл одоо ерөнхий боловсролын сургуульд ямар боловсрал олгох юм бэ гэдгийг нэгдсэн ойлголт гаргаж ирээд тэрний хэрэглээ явах ёстой. Тэ мэ? А ингэх юм бол бүх хүмүүс ойлгоно. Бүх хүмүүс нэг зорилго руу явна шүү дээ. А гэтэл өнөөдөр боловсрал гэдгийг яаж л бол яаж ойлгоно гэх юм бол нөгөө бодлого гэдэг юм чинь байхгүй. Тийм дүр зүр харагдхаа байч нэ гэж надлаа тэгж ойлгодтой. Тэгвэл яг түрэн биелсэн одоо нийгэм гэдэг үгээр хүн төрөлхтний society тийм үү? Социал гэсэн үгийг бид нар орчуулж байгаа гэж. Тэр нь цаанаа онолтой, томьёотой. За манай нийгэм гэдэг үг бол онолгүй, томьёогүй шүү дээ. Тийм. За энэтэй адилхан боловсрал гэдэг зүйл ерөнхий боловсролын сургуул энэ 10 жилийн сургууль чинь бас гаднаас орж ирсэн юм. Бидний бүтээл биш. Тийм. Одоо scholastic-ийн үеийн школа гэсэн ойлголч үү дээ. За Оросд бол яг шууд школа гэж хэлдэг. Латинаараа бол scholastic гэж нэрлэдэг.
За энэ юу гэсэн үг вэ гэвэл одоо би сая хэллээ шүү. Хөдөө ингээд тархай бодорхой байсан хүмүүс чинь хотод орж ирээд нэгэн нийгэм болж амьдрахын тулд яах ёстой гэвэл нэгэн сайнтай нэгэн зөвтэй байх ёстой. Тэхийн тулд яах ёстой? Сургуульд явж боловсрох ёстой. Тэгээд тэндээс нэгэн зөв нэгэн сайныгаа сурна шүү дээ. Тэгм учраас ерөнхий боловсрол гэж хэлдэг. Ерөнхий гэдэг чинь юу гэж хэлж байгаа бүгдээрээ гэсэн үг байхгүй. Ерөнхийдөө гэдэг чинь бүгдээрээ нэгэн боловсролтой болно гэсэн. Тэнд өөрчлөлт байж болохгүй. Тэр бидний 10 жилийн сургууль энэ гаднаас орж ирсэн гэн боловсролын систем чинь өөрөө мэдээж одоо шин цоо шин бидэнд 20 дугаар зууны дунд хэсгээр орж ирсэн зүйл шүү дээ. Тий. Хаа ч олон зуун жилийн дараа тэр хүн төрлөختний 10 жилийн сургууль гэсэн ойлголт бид нарт бол 20 дугаар зуунд орж ирсэн. Бид нар манжи үед 10 жилийн сургууль байгаагүй шүү дээ. Социализм талаар 10 жилийн сургуультай болсон. Сурагч гэдэг ойлголт бол 50-аад оноос л бид нар сурагчтай болсон шүү дээ. Ердөө энэ чинь би хэлээд байж 50-аад оноос нэг 80-аад он хүртэл бид нар боловсролын системтэй, нийгэмтэй, багштай, сурагчтай байлаа шүү дээ. Өнөөдөр тийм би байхгүй гэж хэлээд байж шүү дээ. Өнөөдөр бол боловсролыг тэртээ тэргүй яг одоо нарамтуудын зах дээр байгаа юм шиг 8 болгоо хийчихсэн байхгүй. Одоо төрхгүй төрж ирээд өөрийнхөө компанийг байгуулахтай адилхан төрхгүй төржээд өөрөө 10 жилийн сургууль байгуулчихсан. Өмнө нь Солонгосоо төржээд өөрөө сургууль байгуулчихсан. Англиуд төржээд өөрөө сургууль байгуулчихсан. Тэгэхээр бид нар боловсрол ийм дэлхий дээр ийм орн байдаггүй. Тэгээ боловсролын системийг ерөнхий биш хувьд гаргаад бизнес болгочихсон ийм боловсролын системтэй орн дэлхийд хаач байхгүй шүү. Би одоо баталгааг нүгж болж байна. Яагаад гэвэл боловсрол тухайн нийгмийн, тухайн ард түмний, тухайн үндэстний асуудал. Өөрөөр бид нар энэ Монголын нийгэмдээ Монголын үр хөвгүүдийг яах ёстой вэ? Сургаж бэлтгэх ёстой. Энэ нийгэмд амьдарч чаддаг, ажиллаж чаддаг, биеэ зүв авч чаддаг болохын тулд бидний сурах ёстой болохоос биш. Бид нар Монголын үр садыг төрхүүдэд зориулж сургалт сургаад байна шүү дээ. Эсвэл хувийн компанийн тэр нэг эзэнд зориулж бид нар сургаад байна шүү дээ. Энэ хувийн 10 жилийн сургууль хизээч байж болохгүй. Яг чиний яриад байгаа Япон хүн, Герман хүн, Франц хүн гэдэг ч юм уу тийм одоо хятад хүн гэдэг ч юм уу, Орос хүн гэдэг ч юм уу. Тэр ерөнхий дүр зураг бидэрт байхгүй. Яг бид нийгэм болоо байна. Үндэстэн болж чадаа байна. Бид нар ч ов байхгүй. Яагаад? Үндэст Монгол үндэстэн гэж одоо чинь байна гэж бид ярьдаг шүү дээ. Гэхдээ ярьж болно л доо. Судлаад үзэхээр маш их зөрчилтэй байна шүү дээ. Их Монгол улс байгуулсан гэдэг тэрнээс жоож ингээд явсаар байгаа. Бүгд шаарчлах юм бол гүн нүм нүм гэж ингээд яваад тэгсээр байгаа. Хүн рүү одоо ерөөсө Монголтой ямар ч хамаагүй. Бид нар ерөөсө хамгийн сүүлд ялсан овгоор л нэрлэж яваа. Хамгийн сүүлд ялсан овг чинь Монгол овг. Тэргээр л бид нар явж байгаа шүү дээ. Тэрнээс юм олон овгууд байсан. Ялсан. Тэгэхэд анууд ялж ил явсан. Түргүүд ялж ил явсан. Киргиз овг ялж ил явсан. Өөрөөд ялж ил явсан. Хамгийн сүүлд Монгол овгч ялаа. Тэгэхээр бусдынхаа бүгдийг нэгтгэсэн байхгүй. Тэгээд Монгол овг дотор Кедан овг явж ил байсан. Уйгур овг явж ил байсан. Ялагдчихсан. Тэгэхээр бас одоо бид баруун аймаг руу ч юм уу ингээд очиход тэргээр тэр овгийн үлдэгдэл зөндөө байгаа. Бид нар зүгээр л ийшээгээ нүүж ирсэн ямдрын овгод. Яг нэр нь Монгол гэдэг нэг ерөнхий нэртэй. Тэгэхээр яг Монгол гэхээсээ би яг Чингисээс үлдсэн л гэж ярих байх та. Тэгэхээр Чингис чинь сүүлчийн л одоо том хаан болохоос биш Чингисээс өмнө олон хаадууд байсан шүү дээ. Тэгэхээр яг Монгол овгод байхгүй. Тэгэхээр Монгол овгод нэгтгэсэн байх. Тэгэхээр бид Монгол үндэстэн гэж ярих чинь их осолтой асуудал гарч байгаа. Тэгэхээр хөрөлийнгийн юу бол одоо Монгол овгийн одоо ухаан судлалын хөрөлийн гэж ойлгож болох юм уу? Тэгээ Монголгүй Монгол овгүй шүү. Сөрөс энэ Монгол гэдэг байгаа Монгол хүн гэдэг байгаа тэрийг судлах гэдэг шүү дээ. Ямар онцлогтой юм? Ямар онцлогтой юм гэдгийг бид судлах гэдэг шүү дээ. Хэл хэрэгтэй байж байгаа нэг үндэстэн гэж босч ирэх байхгүй. Ян зүрийн одоо Чингисийн цэрэгч юм уу тэрний хөрөлийн цэрэгч гэдэг юм уу? Аватар гэдэг нь зэргүүд ингээд ялгаа тэнц зөвхөн тийм Монгол гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Азад л явж байгаа шүү дээ. Ямар зүйн азад л явж байгаа гэдэг чинь уйгурууд явж байгаа, кеданууд явж байгаа, тийм төргүүд явж байгаа. Тийм бид нар одоо Монголын зэрэг гэдэг гэж хэлж хэвээр болохгүй шүү дээ. Тэр үчи тийм олон зэрэгтэй ч байгаагүй. Тийм ер нь одоо нэг 5-аас 10 мянган хүнийг нэг дор 7 хамгалах боломж байхгүй гэж байгаа юм. Тэр хоол яа хамаас хоол. Тэгэхээр яг ойр орчмынхаа малтай айлуудыг цөлмдөг байхгүй. За тэгэл одоо тэр юунаас ахуулаад тэр дунд чинь өрчин гарна. Ариун цэвэр одоо юу вэ гэдэг чинь маш хэцүү байхгүй. Бид нар одоо нэг сайхан 10 мянга төгрөнд байж байгаа нэг бууж хоноглаад нэг сайхан сүртэй ингээд тагсан юм шиг өнөөдөр 21 дугаар зуунаар ойлгоод байгаа байхгүй.
маш хэцүүштэй болов. Маш өндөр зохион байгуулалттай яа тийм. Гэхдээ тэр зохион байгуулалттай болоход хэцүү яа бол тэр чинь дандаа бич өсөхгүй хүмүүс байгаа. Юм ойлгохгүй хүмүүс байгаа. Тэр юм дээр матч таа бич өсөхгүй гэсэн гэдгийг хэлж байгаа. Бич өсөхтэй болохын тулд бич өсөхийн хүрээлэн хэрэгтэй. Их сургууль хэрэгтэй. Манай байх шүү дээ тийм үү. Сүүлдэлтэй. Их сүүлд. Би одоо тэр хүрээлэнгүү тэгээд ажиллаа гэсэн үг. Гэхдээ зөвөр бид нар нэг зүйлийг их сайн ярих хэрэгтэй. Одоо ер нь бид нар юмыг байна гэж ойлгож ерөөсө болохгүй. Энийг хаяг харчихаа. Тэг. Байхгүй байхгүй. Бид нар байхгүй байсан байна гэдэг нь шүү дээ. Шинжилгээний академи гээд. Тэг. Байхгүй байх нь шинжилгээний Монгол байхгүй шүү дээ. Тэг. Академи гэсэн тэмдэг байгуулах байж магадгүй. Гэхдээ тэр шинжилгээний байхгүй байхгүй. Тэг. Түүхэн хөрөлдөн байж магадгүй. Тэгэхээр түүх судлал нь байхгүй байхгүй. Та яагаад түүхгүй төсөөлж үүсгэж байна? Түүх гэдэг чинь та хоёр номууд дээр яри. Тэг. Хоёр сайхан Монгол хүний түүх, Монгол хүн гэсэн номууд дээр яри. Аваад үзэхэд дандаа байнга байлдаатай түүх байх шүү дээ. Тэр хүмүүс соён гэгээ өрлөгч нь хэн байсан, ямар ном бичижсэн, ямар бичиг үсгтэй байсан, тэр тодорхой баримтууд байхад шүү дээ. Одоо Чингисийн үе, Чингис 800 жилийн 900 жилийн өмнө байсан гэж бод. 800 жил 900 жилийн өмнө чинь Итали анхны их сургуулиуд байгуулагдчихсан. За одоо тэд нартай ярьж болно. Маань ярьж болно. Бид их сургууль байхгүй гэж ямар ном ярих юм? Там хоёр хүн бичиг үсгтэй байсан байж магадгүй. Би нүү тартмаг гэж ярьж шээ. Тэр чинь сургууль байгаагүй. Юу ч байхгүй. Өнөөдөр их шиг өдөр ойлгоод биш муухан нэг өнөөдөр их шиг ойлгоод биш шүү. Шав төвдөө сургалт явдаг байсан. Одоо би Монгол Эрдэнэ гэдэг хүнд одоо нэг хүүхдтэй аваач ч өгөө тажиг. 100 жилийн өмнө ярьж байсан. Хажууд байлгаад ингээд сурдаг байсан. 100 жилийн өмнө ярьж байсан. Яг тэр таны шүмжлэг үеийн чинь бол. Тэгээд тэр баатар нь харуулдаг ч юм уу яад суудаг ч ингээд ямар ч хэсэн шавь бол бидтэг гэсэн юм шиг. Бидрээс нэг төлөг ерөөс марч болохгүй шүү. Өнөөдөр бид нар байна шүү дээ. Түүх гэж зүгээр зохиогоод байгаа шүү. Ямар ч байдгаар зөвөр өөрснийхөө хүслийг тэгжсэн байх. Тэгжсэн болов тийм байх ёстой байсан гэдэг тэр нөгөө сэтгэлийн хөдөлгөөнөөр түүх зохиогоод байгаа байхгүй. Бид нар кино үзчихэд яг тэр байсан байх гэж ойлгож ерөөсө болохгүй шүү. Тий. Одоо бид нар өнөөдөр чигсэн кино хийсэн кино хэлмэг үзэхэд нэг л гой цагаан дээл мэлдэ гэр мөр чин нэг л гой цагаан харагдаад байгаа шүү дээ. Тэгээд тийм биш байсан тэр үед. Наа тэр даа байгаагүй. Бид нар дааны үлдэр байгаагүй шүү дээ. Яг энэ утга дээр чин нүүлч хүмүүс чин ингэж л амьдрахаас өөр аргагүй байхгүй. Тэгээд тэр археологийн олд тон дээр чи юм уу болдоод өмжижсэн гутал хурц гондор энэ төр гэж юм уу болдоод тэр нь ингээд баярлал тэр чин баримт биш юм уу? Скетийн үеийн юм уу бэ л дээ. Түүнөөрөө тэр биш шүү. Бид нэрс зөвхөн ноёдуудын юм олчоод тэгж ойлгоод байгаа хөөе. Жирийн цэргийн ноёдуудын утсуу яаж ч гэдэг ч юм уу ийм байна гэж гаргаж яваад тэр биш зэрэг гэж ойлгоо. Цэрэг гэж ойлгоо. Тэг ер нь Азийн нүүлчийн арт мод бол цэрэг гэж байдаг. Яг дайн хийх юм уу янз бүрийн дайнд хөдлөх болохоор нөгөө оргол энэ тэндээс хүрч ирсэн нүлээ. Тэгээд дайн чигтэй буцаж гэрхтээ арчдаг байхгүй. Тэр үед одоо нэг цэрэг гээд нэг айрын майрын ийм байсан юус ойлгож болохгүй. Тэг чи өдөр болоод хоёлаа гэртээ хараад хоол ундаа идээд ингээд сайхан байж гин. Тэг. Тэгэл өвөл болон зов жоохон төхөн бараа таваар дутагдсан тийм үе янз бүрийн болж шүү дээ. Одоо чи өдөр лаа дуусан, чүдэнц дуусан тий. Хамгийн тамхи дуусан. За одоо яах вэ? Хамгийн тамхитай чүдэнцтэй лаа та газар л очих өдөр одоо хөдлөн шүү дээ. За тэг тийм тэндээс энэ тэндээс нөгөө дулчин гарга. Тэг бүгд өөрөө нийлээд тэгэл явж шүү дээ. Тэгэл дайна хэлээ өөр өөрийнхөө олзыг тэмэрч явлаа. Тэг бид жүлгэ явагдаг шүү дээ. Тэр үе чинь хотгож ороагүй юм чинь. Хөдөө утга нийгэм гэж ярих юм ч үнсэхгүй гэсэн. Хөдөө бол нийгэм гэж яах юм зүгөө. Гэхдээ нэг тал дээр байна шүү. Хөдөө чинь амар байхгүй юу? Яг бол дандаа чинь таньдаг хүмүүс чинь баг. Дандаа таньдаг хүмүүс чинь чиний амгийн одоо ойрын дотны хүмүүс чинь байгаа шүү дээ. Таньдаг хүмүүс нүүж ирнэ шүү дээ. Аа таньдаг хүмүүс таньдаггүй байл өөр аймаг болоод сотрлоод ингэ нүүж ирээд бас харилцан дорох юм байх шүү. Эсрэг яриад байх болоо чи тэр яриа ерөөсөө харин бид өөрийгөө хөрөхгүй яриулах гэдэг байхгүй. Гэхдээ яриулах та гэдэг биш бас юм ойлгох та болно байхгүй. Тэг чи бас ойлгох хэрэгтэй байхгүй. Тэг яг бол яагаад нийгэм гэж хэлээгүү гэдэг чинь цаанаа шалтгаан та. Яг бол тодорхой нэг нийгэм гэдэг чинь өөрийн юртай байдаг. Дүрмтэй, ёс дүрмтэй. Тэг тэр ёс дүрм чинь танихгүй нас зөвлөсөн гэдэг байхгүй. Танихгүй нас зөвлөсөн гэдэг. Огтхон танихгүй тийм хүмүүс яг таних хүн шиг нэг нэгэндээ дотн нэг нэгэндээ дайсангүй анахгүй хамтдаа ажиллаж амьдрах. Тэгэхээр чиний ирж байгаа нүрд ирж байгаа аль тийм хэрэг тэнд. Тэг чамд яа чиний эсхий бичиг наад болоод барьаггүй шүү дээ.
Одоо нэг Улаанбаатар дотор чи өөр махан хуваач. Хамаатан биш мөртлөө. Огт танихгүй мөртлөө. Сүгөө хувааж. Огт танихгүй мөртлөө чи өөр саналтай зэрэгцээ автосон сум. Чи эвгүй дуу гарган. Надад муухан харна. За одоо энэ үчи бие яаж авч явах хэвээр. Чиний хажуудад гудамж гарах чи яг өдөрт чи иржсэн залуу шүсэн аяа. Мусаны. За одоо яах вэ? Үлч болох уу? Тэг. Дүгдмаар өвжсэн машин цанхан ангатан дутаа колоныхаа даасыг шидэн. Тэг. За энэг л би нийгэм гэж хэлдэг шүү дээ. Энэ доктор одоо яаж бид нар дэг журамтай, ёсрох тухантай нэг нэгнийгээ үргэн ядахгүй нутгах гэж байгаа нутгийн биш хүнээ ажил хөдөлмөргүй болгохгүй хамтран тэгшрэхтэй эрхчлөөтэй ажиллаж амжирхой гэдэг чинь өнөөдөр бидний асар том асуудал болчиход байна.